Сэлэв дэд төвийн газар чөлөөлөлт, дэд төвийн гэр хорооллыг орон сууцжуулах төслийг Чингэлтэй Сүхбаатар дүүргийн 158 га 2206 нэгж талбарыг хамруулан хэрэгжүүлэхээр төлөвлөж газар чөлөөлөлтийн ажлыг эхлүүлээд байгаа билээ. Тэгвэл газар чөлөөлөлтөд орсон айлууд тэжээвэр амьтдаа орхиод явсан тохиолдол цөөнгүй гарч тэднийг Хороо дүүргийн алба хаагчид буудан устгаж байна. Тэдгээр амьтдын нэг цагаан нохой устгалаас зугтаж аврал ирж явсаар Сүхбаатар дүүргийн 13 дугаар хорооны нэгэн айлд ирээд 7 хонож байгаа аж. Бид нохойг хашаандаа байлгаж буй Сүхбаатар дүүргийн 13 дугаар хорооны иргэн Бишээтэй уулзсан юм. За 4 сарын 20 30 хавьцаа хашааны завсраар орж ирсэн нохой байгаа. Тэг эхний өдөр бол яг манай хажуу айлын нохой бол байх гэж бодоод тоохгүй болсон. Тэгээд дараагийн оройн нөгөө хажуу айлын нохойгоо яриа гэдгсэн. Манай хажуу айлын нохой байгаад би бас эхэндээ нөгөө нэг хүзүүвчтэй болохоор нь яг энэ ойр хавийн л нөгөө айлуудын нохой суларсан яваа юм байлгүй гэж бодоод нөгөө хорооныхоо юун дээр хорооныхоо групп дээр нөгөө юу тавьсан. Зар бичсэн байхгүй юу? Ийм нохой байж шүү, үзэн нохойгоо аваарай гэдгсэн чинь яг энэ хавийн бол нохой биш юм байлээ. Тэгээд тэр хойш нөгөө газарт орсон айлуудын л үлдсэн нохой байх. Нөгөө хойноос одоо нөгөө газарт орсон айлуудаас үлдсэн нохойнууд манай хорооны нутаг дэвсгэрээр зөндөө яваад байгаа. Тэгээд тийм болохоор одоо юу аа нохой устгал талаар бол ингээд л тэгсэн л тий. Тэгээд за түрүү 7 хоногоос л устгалд оруулах дуудлага өгсөн байгаа гэж тэгсэн. Тэгээд нохой устгал ингээд тийм нэг гурван хүн ирж явсан. Тэгээд яг өдрийн цагаар яг хүүхдүүдийн нүдэн дээр нохой болно гэж байгаа үү. Тэгээд яг үгүй би нохойг буудуулж чадахгүй. Өдрийн цагаар хүүхдүүдийн нүдэн дээр тэр тусмаа хүүхдүүдийн нүдэн дээр буудуулж чадахгүй гээд авч үлдсэн. Тэгээд яг ямар нэгэн хариуцлага гарвал өөрөө хүлээгээрэй гээд тэгэл явсан. Тэгэл түрүүн бас аймар өрөвдөлтэй нөгөө нохой устгалынхаа ирсэн чинь аймар хөрш яг миний хажуунаас салахгүй яг миний хажууд дагаад л яваадсан. Тэгэл одоо ингээл хэвтэл чимээгүй хэвтэл. Одоо тэгээд энэ нохойг ер нь яая гэж бодож байна? Харин энэ нохойг одоо яг ингээд нөгөө уул ингээд уяад бас тэжээчмээр л байгаа юм л да. Тэгээд тач надаар уяулахгүй байна л да. Тэгээд яг өрөвдөөд энэ л дээ ерөнхийдөө энэ амьтныг хөөрхөн яг хажууд дагаа яваад байгаа болохоор нэлээ ер нь том биетэй. Том биетэй нохой болохоор жоохон хөгшин нохой байх гэж бодох. Дээр намайг зургийг авах гээд хэвт гэсэн чинь аймар хөөрхөн хэвтэл. Тэгэл өөдөөс ингээд сарай харуулаад уул нь айгүй хөөрхөн эрх нохой билээ. Хашаандаа нохой бодвол буяндаа ер нь бузар хиймээргүй байгаа юм л да. Тэгээд энэ нохойг яг өөр яг юу авал сайн тэжээж чадах юм байвал бас авч болно тий, хайрлаад авч болно. Энэ нохой бол яг хазаж мазаж урахгүй. Хөөрхөн яг хайрын дагаал явах хаа.